Нэгдсэн үндэстний байгууллагын авлигын эсрэг конвенц батлагдсны 20 жилийн ой тохиож байна. Онг хүрээнд өнөөдөр ерхий боловсролын сургуулийн сурагчдад авлигын хор уушиг сөрөг нөлөөллийг ойлгуулж, шударга зөв хүн байх үүднийг төлөвшүүлэх зорилготой хичээлийг тусгай хөтөлбөрөөр зааж байгаа юм аа. Хичээлд 19 сум ерхий боловсролын 1-12 дугаар ангийн 24,327 сурагч хамрагдлаа. Тэгэхээр авлигын хор уушигын тухай хичээлийг сурагчдад маань судалснаар авлиг авах үүрэг шалтгааны хилэгцээ тэгээд авлигын нийгэм улс төр эдийн засаг соёлын амьдралд үзүүлэх сөрөг үр дагаврыг тодорхойлж ингэснээрээ бид нар сурагчдад маань авлигын бууруулах, авлигаас урьдчилан сэргийлэх санал санаачлагыг дэвшүүлэх юм зорилготой хичээлийг төлөвлөж орж байгаа. Тэгэхээр сурагчдад багаас нь энэ шударга байдал, авлигын эсрэг боловсрол мэдлэг олохын тулд сургалтын байгууллага төдийгүй гэр бүл эцэг эхчүүд бас хүүхдүүдэд эргээр нөлөөлөх хэрэгтэй. Тэгэхээр энд бол хүүхдүүдэд шударга зөв хүн болгож хүмүүжүүлэхэд сургалтын байгууллагын зэрэгцээ бас эцэг эх гэр бүлийн үүрэг бол хамгийн чухал. Бид нар энэ дээр эцэг эхчүүд өөрсдөө хүүхдээ зөвөр үлгэр дуурайл үзүүлэх ёстой. Бас багш сургалтын байгууллагын үүрэг хүлээсэн энэ хүмүүс ч гэсэн бас үг үйлдэлээд бүх үйл ажиллагаагаараа сургалтад шударга үнэн зөв байх, бүтэц хүндлэх, ясвартуулаг байх энэ үйл хандлагыг төлөвшүүлэхэд бол бүгд чухал үүрэгтэй гэж үзэж байна. Ингээд авлигын эсрэг өдрөөр авлигын хор уушиг гэсэн энэ хичээл сургалтын үйл ажиллагаа хүүхдүүдэд зохион байгуулж байна. Хичээл сургалтын үйл ажиллагаа маш сонирхолтой, сайхан болж байна. Хүүхдүүд маань авлигын талаар бас маш их мэдээлэлтэй байдаг юм байна. Ингээд авлиг гэж юу юм бэ? Авлиг ямар хэлбэрүүтэй байдгийг, авлигт ямар хүчин зүйлүүд нөлөөлөд байдгийг, бид авлигын эсрэг юу хийж чадах вэ? Авлигын эсрэг чөглүүлд эцгээ гэсэн юм агуулгын дор хичээл маань явагдаж байна. Тэг хичээл сургалтын үйл ажиллагаа даа хүүхдүүд маань идэвхтэй оролцож байна. Ер нь бол хүүхдийг багаас нь зөв шударга зан үйл сурахад эцэг одоо гэр бүлийн төлөвшөл бол маш чухал. Дээрэс нь одоо хүүхд ер нь бол худлаа хэлэхгүй, хулгай хийхгүй өөртөө үнэч байх нь бол одоо ирээдүйд шударга хүн бол төлөвшөлт маш чухал нөлөөлнө гэж үзэж байна. За тэгээд өнөөдрийн хичээлийн ач холбогдол бол бид авлигын эсрэг шүгүүлүүдээ авлигыг эсвүүцэх, авлигын эсрэг тэмцэх ийм хүн болох нь зүй тема гэдгийг ойлгож байгаагаараа маш чухал ач холбогдолтой байна. Тус сургалтыг авлигатай тэмцэх газрын соён гэгэрүүлэх сургач багш нараас санаачлан аймгийн гемт эргээс урчин сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл боловсрол шинжилгээ ухааны газартай хамтран зохион байгууллаа. Авлигатай тэмцэх газраас 2021 онд авлигын эсрэг соён гэгэрүүлэх ажлыг орон төвд үр дүнтэй зохион болгох зорилгоор үндэсний сургач багш нарыг бэлтгэсэн. Үүнд Өвөрхангай аймгаас 2 хүн бэлтгэдэг сургалт зовчлагын ажлыг аймагтаа зохион байгуулж байгаа нь энэ юм аа.